Хэн манай Хоньчин логог муулаад байгаа юм бэ? Fuck. Бараг оронд нь намайг муулаа. He is. Хоньчин лог хөөрхөн юм байлээ шүү дээ. Хоньчин арай Хоньчин лог гэж хэн байгаад байна? Би ерөөсөө иймнээс хийж чадал үзэхгүй юм аа. Юу аа, энэ залуу Хоньчин лог гэдэг юм уу? Аа, энэ залууг Хоньчин лог ингэ юм. Гол нэр юм. За, хэдүүл Хоньчин логог үзэцгээе. Freestyle биш дуу бичлэг нэ. Окей, Хоньчин лог алуу Хоньчин лог seems like fun guy. W Хоньчин лог. Намрын сэрүүн өрөө хотоор баахан нэлээ. Та бүхэнд freestyle хийж үзүүлэх болно. Freestyle гэж бараг ихэнх нь бүгдээрээ бараг мэдэх байх. Мэдэхгүй бол ерөнхийдөө тэмцлийн хэрэг дээр 24 7-гийн цэлмэг шиг те. Одоо чи бол үзэсгэлэн, би чамаас болж хүмүүстэй үзэлцэн. Тэгээд хоёулаа дараа нь үнсэлцэн. Йоо, ямар ямар зөхөж юм уу? Аа, тэгэж юм юм ааш те. Тэгээ бас дээрэс нь манчин. Sorry, би мэддэггүй юм байна. Би одоо мэдж авч байна. Би энэ залуугийн клипүүдийг харсан, гэхдээ үзэж байгаагүй. Хоньгүй бол хогчин. Ёо ёо. Нэгэ те. Ерөнхийдөө шууд байгаа өгөгдөл дээр нь ашиглаад ийм нэг юм. Окей. Сүүл толгой холбосон үгнүүдийг Okay, let's go. Тааруулж ингээд өглөх байгаад freestyle зохиогоод ингээд дуулна. Тэгээд яг яагаад ийм юм хийхээр болсон бэ гэхээр би бүр баг байхдаа, цэцэрлэгт байхдаа нэг юм дуу сонсоод тэрэндээ бүр ингээд нэг хэсэг автчихсэн. Тэр дуу нь болохоор Oh yo yo fucking go. Every night follow fly бид эндээс скетч. Gameplay squad Climax to be here. Oh, би ч бараг fan юм шиг. Тухайн үед бол зүгээр алж байгаа юм чи тэр хэл мэдэхгүй. We like to be here, we smoke. Одоо сонссон чинь юу вэ? Арай штэ бас. Хэл усгүй гэхэд арай штэ бас болохгүй штэ, тийм биз дээ. Even Хоньчин лог talking. Өөрийнхөө байгаа орчинд тааруулаад ингээд бараг л дуу хийсэн дээ тийм. Тэгээд freestyle гэж явчих заяа. Ямар ч тач ингээд одоогоор бас клип байхгүй юм чинь ингээд студ тоолоо бичиг юм чи шууд freestyle гэж явчих. За go, let's fucking go. Let's fucking go. Сонссон байгаа одоо ингээд та нарт одоо шууд сонсгоё. YouTube дээр copyright авахгүй аял олсон байгаа л та. Окей. Энэ copyright өгдөг юм уу? Энэ copyright өгдөг юм уу те? Энэ бол Хоньчин лавгагийн сүүлд дуу. Зүгээр сонс. Манчин хончин хоньгүй блогчин хотоос илүү хөдөө минь надад илүү зогч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чача хөдөөний хөдөө ла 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 манчин хончин хоньгүй блогчин хотоос илүү хөдөө минь надад илүү зогч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чача хөдөөний хөдөө ла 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 хотын олон дүү нартаа хөдөө нутгаа харуулна хураг гişиг харуулаа дэлхийн хуруу даруулна дугаа олон норглоор цагдаа шүүхтэй туулна гэхдээ хамаагүй зүгээр толгойн дарснаа дуулна манчин хонч хоньгүй блогчин хотоос илүү хөдөө минь надад илүү зогч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чача хөдөөний хөдөө ла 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 хөдөөний хүн гэхээр хадар бай халавгүй хонь мал хариулан гэдэг бодсноос чинь намаргүй хүсэл мөрөөдөлтэй хүнийг муулаад ямар ч нэмэргүй угаасаа хоньчин лавга хэзээ ч бичлэгээ болихгүй манчин хонч хоньгүй блогчин хотоос илүү хөдөө минь надад илүү зогч хүүхэн хүүхэнтэй биш хоньтой бүжин чача хөдөөний хөдөө ла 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 вүү. За, ингээд freestyle маань дуусч байна. Йоо. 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 Йоо, what the fuck? Cooking, let him cook. Яг Let him cook, let him cook. Fucking legend. Чи манай найз, манай залуу, манай Хоньчин логоо уурлаж байна. Тэгэхээр өнөөдөр бол 2025 оны 6 сарын 10-ны өдөр тэгээд Тэгэхээр ийм type of content Монголд хэрэгтэй нэр шүү. Хоньчин лого шиг. Үүний өмнө надад subscribe дарсан 30 мянган хүндээ маш их баярлалаа. Тэгээд та нар байгаагүй бол би одоо ингээд 30 мянга special видео Та нар чинь like дараарай. байхгүй. Зүрхнийхээ баярлалаа. Та нарт би бичлэг хийгээгүй бол та одоо бол ингээд энэ бичлэгээс хойшоо бол 7 хоногт ердөө нэг бичлэг орох болно. Fuck. Энэ би бичлэг хийхээ болж гин гэсэн үг. Харин 7 хоногт нэг бичлэг оруулахдаа чанартай 10-аас 20 минутны гоё бичлэг. Хийх гэж байгаа. Тэгээд бас ийм болж байгаа шалтгаан нь юу вэ гэхээр манайх зусландаа буух гэж байгаа. My man even got a DJI mic dog. Надад байхгүй. Байнга чанартай бичлэг хийнэ. Морь уралдуулдаг айл ш тэ. Морийг болж уралдуулдаг айл байна тэ. Тэгэхээр ерөнхийдөө тийм өвчин тусахаас өмнө хөдөө гоё цэвэр агаарт гараарай гэж хэлье. Ямар ч ингээд хэдүүлээ 30 мянга болоо болчлоо. Намайг ингээ муулдаг 30 хүн те. Bro, хэн манай хончин лавгыг муулаад байгаа юм бэ? Fuck. Бараг оронд нь намайг муулаа. He is fucking innocent guy. Харал та 54к удахгүй 100к орлоо ш. Fuck. Fuck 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 fuck. Fa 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 эй. Bro, even сүнэх 50%. Баяртай лавгаас контентны thumbnail-ууд би хүртэл ийм thumbnail хийж чаддаггүй шүү дээ. Fuck. Нээрээ шүү. Gremix дээр миний Operation W дээр орж ирдэг entrance нь бүр аймар гоё шүү дээ. Мотоциклтойгоо камерын дур зүгээр. Би хүртэл тэгж entrance хийж чадахгүй ч. Өөрийнхөө stream дээр. Fucking hell, bro.